Чааулс суманд гарсан төөмөрт өртсөн 17 айл өрхөд улсын онцгой комиссоос гэр өглөө. За мөн Чааулс сумын нутгийн зөвллөөс мөнгөн дэмжлэг, гэр ахуйн хэрэгсэл, ховцос, гурил бодо зэргийн тусламж дэмжлэг үзүүллээ. Чааулс сумын Энгэршанд баг хогноор багт хамарсан ийм төөмөр одоо гарлаа. Тэгээд төөмөрт нийт одоо сумын манд 17 өрх одоо гэр байсан. За машин хасавч мал хунар гэдэг аᠰх хэмжээний хогролоос хилээсэн байгаа. За энэ байдалд төгнөж Дорн тайгийн Чавルスн сумын нутгийн зөвлөл яаралтай хуралдаж за сам орондоо туслах орон гэргүү болсон иргэдэд за хэр хэмжээгээр туслах ийм аян өрнүүлсэн. За өнөөдөр энэ хүрээнд бас сумынхаа хамжилт нэрвчсэн ирдэд нутгийн зөвлөлийн болон Дорн төлөлтө компаний төлөөслөгчд за улаан загалмаа За стандарт хэмжилзүүн мэдсээн хамт олонний одоо хишхийг өнөөдөр аз төгөлдөж тү, өглөө. Ингээ чалсан самбал 28-ийн бүх аав ээж маань таньдаг бүх багийн ажилчин хамт олон сургуулийн хамт олондоо да баярлаа. Тусламжийн гараа сунгасан бүх хүмүүст таашлын өндөр хамжилт гүсэе. Тэгээд хөгжөлтөд олон сургуулийн өндөр амж багийнхаа засаг дарга болон багийн төрөхий ажилчид хөгтөнд баярлаа. Тэгээд ийм тусламж гэр ба та аав ээжт мань бүх хүмүүс минь бэлтэж ханд өгсөн бүх хүмүүстээ баярлалаа. Аа одоо ингээд би хоёр байхгүйсэн хоёр хүү мань байж байгаа төмөнд өвтэй одоо хоёлаа шатаад эмгэлэг цаагу байнэ яах вэ. Тэгээд олон төмний дэмжлээр одоо цаангэр орнтой болж гээ нөө. Сүндэл амц хүн юм өгч өстой дэмт ус болж гээ. Өөр инээс илөө яах вэ. Цангэр орнтойч болчлаа одоо ур юу ч үлдээл явган хонио цуугаад л эсгэсэн усаа сайн дорн юм өгч чжээ нэ хоосон цанд өгчл байх тийс тал талаас л өртөө юм өгэд айгүй сайхан байна үү хамт хүмүүсийн сайхан сэтгэл гэдэг сайхан л үт юм байна тэм олон гэдэг чинь сайхан л үт юм байна үү гэр орна алдсан малаа алдсан гашаа ороога шатаалагдсан өмчгүй болчихсон тийм э өмсөг говцчихгүй болчихсон ингэж өмнөх энэ гад усны аюул аюул л Тэгвэл энэ Оронхайгийн энэ Чаасын сумын ууг ол манай одоо Аа Гэрэл Батар гэдэг баяр царсан ууган юм байт тийм. Одоо би өөрөө бас энэ сумын энэ Сomor нутгийнхан ард иргэдэд ахт ундртаа одоо тусламж жолгож одоо бид энэ компанааса дөрвөн энэ нэг хүрэм тавилахтай юм дөрвөн гэрэр ингээд тусалж байна аа. Бас энэ одоо гамшигт нэр өчсөн энэ 800 артериктийн ха бас багач ихсэн богирлийн одоо ямаа сэтгэлээсээ ингэж энэ асууд шийдлээ тэгээд энэ туссамжийг тэгээд энэ бас энэ гэрээ сая гардуулаад өчөглөө. За мөн туссамын ерөнхий боловсруулалтын сургуулийн сургачдад 1 литр ус 1 өрх айныг цохион байгуулад байна. А ингишанд болон хөхнүр багийн утаг төвсгэр яг хамарстан талхярийн төмөрт манай дорн тайгийн чалсын сумын хөхтийн зөвлөлт маань 1 уөрх 1 литр ус аяныг өрнүүлээд одоо ингээд эхний ээлжинд эхний айлудаа ингээд ханьваа өгөөд явж гинэ. За 1 уөрх 1 литр ус ая маань болохоор одоо талхярийн төмөр төртлөн одоо нэлх амтад одоо ус хийжлийн хомстолд ороод төөнд бид нар туслахын тулд ингээд 1 уөрх 1 литр ус аяныг явуулсан байгаа. За тэгээд өнд маань нэгцэн сумынхаа бүх ах хэч нарт баярлалаа мөн сургууль Яха багш нарт баярлаа. Галын аюул бол хүний амьнаас эрүүл мэндэд их хэмжээний хохирол учруулдаг учраас иргэн та бүхэн хөдөө хэр зорчих олон үнс нормо асгахта цогтой эсхийг сайтар шалгах, датсан тамхины иш хэ бүрэн унтраахыг анхааруулж байна.